Энэ бол зүгээр нэг тоглоомын консол биш. Энэ бол бидний хүүхэд насны дурсамж. Анх нөхдөдөө өнгөрүүлсэн цаг хугацаа, адал явдал. Тэр бүхэл уур бүхэмдлийн түүх юм. Тийм ээ, энэ бол PlayStation-ийн түүх юм. Өнөөдөр бүгдээрээ байдаг л нэг электроникийн компани хэрхэн дэлхийн видео тоглоомын ертөнцийг өөрчилсөн тухай буюу Sony-гийн гайхалтай аялал, түүний ард нуугдах сонирхолтой түүхийг хамтдаа сөхцгөөе. I'd like to talk to you about a menace threatening humanity. It's happening right here in our very homes and corrupting the lives of our loved ones. Yes, friends, I'm talking about this. Энэ бүхэн бизнесийн бүтлгүй хамтын ажиллагаанаас эхэлж байсан гэвэл та итгэхгүй. Тухайн үед Sony дуу хөгжмийн бизнест Walkman буюу зөөврийн хөгжим тоглоулагчаараа танигдсан энгийн компани байж л дээ. Тэд 1990-ад оны эхэнд видео тоглоомын зах зээлд хүчээс орохоор том тоглогч болох Nintendo-тай хамтрахаар болж, Nintendo-гийн зүгээс салбараа сайн мэднэ. Sony-гийн зүгээс консолын цоошин хэлбэр нэвтрүүлж хүчээ нэгтгэхээр тохиролцсон гэдэг. Шинэ консолоо олон нийтэд танилцуулахын яг өмнөхөн Nintendo гинэт гэрээнээсээ буцснаар Sony гомдолтой бас бүтээгүү төсөлтөөгөө ганцаархан хөлдсөн. Sony видео тоглоомын салбарт хөл тавиачгүй байж бүтлгүйдсэн тул болохоор шийдсэн ч тэдний Ken Kutaragi гэдэг залуу инженер үүнийг алдаа биш харин ч маш том боломж гэж харсан учраас бууж өгөхийг хүсээгүй. Ken удирдлагуудаа ятгахсаар өөрсдийн гэсэн бас 3D график зориулсан хүчрэг консол бүтээх зөвшөөрлийг авч чадсан байна. 1994 оны 12 дугаар сарын 3-ны түүхэн өдөр Японд анхны PlayStation худалдаанд гарав. Энэ бол шинэ нэрний эхлэл байлаа. Картриджаас Sega-нд шилжсэн хөгжүүлэгчдэд илүү том, илүү баялаг ертөнц бүтээх боломж олгосноор бүх зүйл өөрчлөгдсөн юм. PlayStation 1-ийн амжилт зөвхөн техник хангамжинд байсангүй. Харин бүхэл бүтэн нэгэн үеийн хүүхэд залуусыг байлдан дагуулсан Crash Bandicoot, Resident Evil, Final Fantasy 7, Metal Gear Solid, Gran Turismo, Silent Hill зэрэг домог тоглоомуудад байсан юм. Ингээд PlayStation 1 нийтдээ 100 гаруй сая хувь борлогдож, Sony видео тоглоомын ертөнцийг донслон хүчтэй өрсөлдөгч гэдгээ батлан харуулжээ. PlayStation 1-ийн амжилт бол дөнгөж эхлэл байлаа. 2000 онд Sony зөвхөн тоглоомын ертөнцийг гэлтгүй, айл бүрийн хоймрыг байлдан дагуулах төхөөрөмж гаргасан нь бүх цаг үеийн хамгийн их борлуулалттай консол болох PlayStation 2 байв. Энэ бол дээр нь тоглоомол тоглодог энгийн нэг тоглоомын консол биш, мөн бичлэг үзэх боломжтой DVD тоглуулагч байсан. Энэ шийдэл нь PlayStation 2-ыг гэр бүлийн гишүүн бүрт зориулсан өрхийн entertainment төв болгож борлуулалтыг нь тэнгэр цойлуулсан гэдэг. Мэдээж PlayStation 2-ын тоглоомын сан бол домог гэдэгтээ хинж марахгүй биз. Энэ үед гарсан бидний сайн мэдэх агуу цувралуудыг нэрлэвэл GTA 3, GTA Vice City, GTA San Andreas, God of War, Metal Gear Solid-ийн дараагийн тоглоомууд Shadow of the Colossus, Ratchet & Clank, Jak and Daxter зэрэг маш олон байдаг. Эдгээр гайхалтай тоглоомуудын ачаар PlayStation 2 нийт 155 сая ширхэг борлогдож, энэ рекорд нь одоо хүртэл эвдэгдээгүй. Ийхүү гэрийн консол буюу home консолын зах зээлийг бүрэн эзэмсэн Sony дараагийн тулаанаа өөр талбарт эхлүүлэхээр шийдсэн нь бидний халаасанд байлаа. And now, ladies and gentlemen, please welcome the latest addition to the PlayStation family. Тухайн үед зөвгөрийн тоглоомын зах зээлийг Nintendo бүрэн эзэмж байлаа. Харин Sony консол тоглоомыг халаасанд гэсэн зоригтой уриалтайгаар PlayStation Portable буюу PSP-г танилцуулсан.
Энэ бол жинхэнэ хувьсгал байсан юм. PSP-ийн өрсөлдөгчдөөс хамаагүй илүү хүчрхэг гайхалтай дэлгэцтэй байв. Мөн зөвхөн тоглоом зогсохгүй. UMD дискээр нь кино үзэх, хөгжим сонсох, интернетэд орох зэрэг мультимедиа боломжуудтай байсан нь яг л өнөөгийн гар утас шиг байлаа. Хамгийн гол нь PSP дээрх тоглоомод үнэхээр гайхалтай байсан. Жишээлбэл God of War, Chains of Olympus, God of War, Ghost of Sparta, Metal Gear Solid, Peace Walker, GTA, Liberty City, Monster Hunter Freedom Unite, Final Fantasy 7 зэрэг байв. PSP 80 сая гаруй хувь борлогдож, зөөврийн тоглоомын ертөнцид Sony-г үнэхээр хүчтэй тоглогч болгож чадсан. Гэвч дараагийн гэрийн консол дээр Sony-гийн замнал тиймч дардан байсангүй. And now, I have the final and the biggest announcement. Everyone, this is PlayStation 3. 2006 онд PlayStation 3 худалдаанд гарлаа. Blu-ray, хүчрхэг сел процессор гээд технологийн хувьд үеэсээ төрүүлсэн байсан ч хит өндөр хүн хөгжүүлэхэд төвөгтэй архитектурын улмаас эхний жилүүдэд өрсөлдөгчдөөс хоцорч ирсэн байдаг. Sony хүнд байдалд ороод байв. Гэвч тэд бууж өгөөгүй. Тэдний хариу нүүдэл нь тоног төхөөрөмж биш, харин ч хинж дөөрөж чадахгүй зөвхөн PlayStation дээр л тоглох боломжтой гайхалтай эксклюзив тоглоомууд байсан юм. Uncharted 1, 2, 3, God of War 3, Metal Gear Solid 4, Demon's Souls, The Last of Us. Эдгээр тоглоомуудын ачаар PlayStation 3 эргэн ирэлт хийж 87 сая ширхэг борлогдсон түүхтэй. Алдаанасаа суралцсан Sony 2013 онд For the Players буюу тоглогчдод зориулав гэсэн маш тодорхой уриалтайгаар эргэн ирэв. PlayStation 4 нь хөгжүүлэгчдэд ээлтэй, боломжийн үнэтэй, цэвэр тоглоом төвлөрсөн консол байлаа. Энэ нь ч тэдэнд ялтыг авчирсан. PlayStation 4-ийн үе бол Sony-гийн дотоод студиудын алтан үе байсан. Нэгнээсээ илүү гайхалтай, бие давсан чанартай, олон арган шагнал хүртсэн Bloodborne, Uncharted 4, Horizon Zero Dawn, 2018 оны God of War, Marvel's Spider-Man, The Last of Us Part 2, Ghost of Tsushima гэсэн бүтээлүүд араараа мэдлэн гарсан байдаг. Нийтдээ 117 сая хувь борлогдож, цаг үеийнхэн хамгийн амжилттай консол болсноор Sony-г дахин тоглоомын ертөнцийн хаан ширээнд залсан юм. (2020 он) PlayStation 5-ын эрен үе. Цар тахлын улмаас нийлүүлэлтийн асуудалтай байсан ч PlayStation 5 нь тоглоомын ертөнцийг дараагийн түвшинд гаргах технологиудыг авчирч чадсан байдаг. Аянга мэд хурдан SSD, гайхалтай график, ялангуяа DualSense контроллерын гарт мэдрэгдэх дөрвөлт эсэргүүцэл нь урьд өмнө байгаагүй бодит мэдрэмжийг төрүүлж тоглогчдын сайшааллыг хүртв. Тэр үед PlayStation 5-ын аялал дөнгөж эхэлж байсан ч Demon's Souls-ийн remake, Ratchet & Clank, Spider-Man 2, God of War, Ragnarok гээд ирээдүйд биднийг ямар гайхалтай ертөнцөд хүлээж байгааг аль хэдийн харуулсаар байсан юм. Ийхүү Nintendo-той хийсэн бүтлгүү хамтын ажиллагаанаас эхэлсэн түүх өдгөө дэлхийн сая хүний амьдралын салшгүй нэг хэсэг болжээ. Sony зөвхөн тоглоомын консол бүтээгээгүй. Тэд бидэнд адал явдал, нөхөрлөл, мартагдчихгүй дорсомжуудыг бэлгэлсэн. Тэд тоглоомыг зүгээр нэг зовоо цэнгэлээс урлын нэгэн төрөл түүх өгүүлэх хүчрхэг хэрэгсэл болон хөгжүүлсэн юм. Таны хувьд PlayStation-тэй холбоотой ямар дорсомж байдаг вэ? Таны сэтгэлд хамгийн тод үлдсэн тоглоом, хамгийн анхны консол юу байв? Сэтгэгдэл хэсэгт бидэнтэй заавал хуваалцаарай. Бичлэг таалагдсан бол лайк дарж, суугаад авах мартваа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Баяртай.